Сайн хүнийхээ анхаарлыг татахын тулд хийж байсан хамгийн тэнэг үйлдэл гинэ. Аа, тэрний анхаарлыг татах гээд нэг өстэй амар bad bitch царайлж исэн, царайлж исэн. Йоо. Wow, crazy. Bad bitch царайлна гэхээр яах вэ? Ямар хөө? Гараад ирээ өө гээл. Йоо. Тэгэл одоо хүртэл намайг нь яг тийм байдлаар нь мэддэг гэх юм уу? Яг миний суур хүний мэдгүй хэрнээ. Чамайг bad bitch гэж бодох юм байна те. Одоо яг ингээд Энэ нөгөө өө юу гэдэг охин биш үү гэшээс. Одоо ууж байгаа болов уу гэшээс. Аа, яг тэгдэг чи согтуу ам уу гэдэг намайг. Йоо. Crazy. Гэхдээ тийм л дээ. Тэгтээ чи шууд хэлээд тахтай байдаг гэж. Ам алдвал барьж болохгүй гэж те бас майхан бодож байгаа рүү те. Эзэж bad bitch царайлж болохгүй юм шүү. Чи өөрөөр нь бол bad bitch биш үстэй те. Good bitch гэж аахгүй те. Октод яа нэг bad bitch болохгүй ядаад байт юм бэ те. Ийм сайн юу байж болохгүй юм гэж аахгүй те. Зээ зээ зээ. Сайн bitch гэж Тэ те. сайн bitch байж болохгүй. За, Давгүй bitch гэж. дажгүй bitch гэж. За за, мэдээ. Эмэгтэй хүн бол уус тийм хүн биш, зүгээр жүжиглсэн чинь чамаа тэгээ ойлгоцсон юм байна шүү дээ тий. Гэхдээ би ер нь бол яг хүн надтай яг яаж харьцсан, яг тэр хүн яг ямар хүн байна, яг тэрнтэй адилхан харьцаж чадна. Тийм болохоор сайн ч муу ч тэгэл яг гэхдээ яг миний дотор хүн бол өөрөө дөхөө.